Арамын төргийн үүдэгчтэй эрүүл мэндийн мэдээллийн даргалгаа тогтоох вакцин шоу нэвтрүүлэгтээ тавтай морил. Эгээд өнөөдрийн дугаарын оролцогчид маань өөрсдөө хэрхэн өвөрмөц сэтгэл сэрхтэл танилцуулахыг хүлээн авцгаая. За өөрийгөө бол бас өнөөдөр ингэ танилцуулна. Цас туулын цагаан өвгөн залбоотгч. Бас ахна залуудаа бой юусан. Бойхон гэж цас туулын цагаан бойхон залбоот байл гэж хэлмээр байгаа байхгүй юу? За тэгвэл бойхон шүү. Сайн хэлж байгаас би жишээлбэл. Шулуухан үхтэй, шулуухан замтай давчаа байна. Энэ бол яг навчаа таарсан. Өвгөнд шулуухан юм, зананд шулуухан юм аа гэж үү? За нарны туяа шиг гэрэлцэн намлаг дөлгөөн туяа. Аа яа яа. Яс. Ийм халуун шатаад исэн чинь нарны туяа байсан биз? Тийм би. Би яг нөгөө өөрөөх нь нэрэн дээр юу ачлаа. Тагтаа хөөхөн. Тагтаа номхон. Дандаа олоолаа. Дандаа тайван. За. Цайлган сэтгэлтэй, цангилсан хоолойтой минжээн байна. Аа. За баярлалаа. Нэг л их өөртөө мартаа. Ингээд өөртөө өрмөцөөр сонирхолтой байдлаар танилцуулсан оролцогчдоо баярлалаа. За баярлалаа. Харин одоо өнөөдөр бас бидний урилгыг хүлээн авч өнөөдрийн нэвтрүүлгийн зочин эмчээр ирсэн эмч нарыгаа танилцуулъя. Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн Монгол унгаах ухааны төв эмнэлгийн захирал, ангаах ухааны доктор, дид профессор Батнайрамдал ирсэн байна. Баяр хүргэе. Баяр хүргэе. Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн Пол боловсруулах хэрэгтэн судлалын танхимын багш, ангаах ухааны доктор, дид профессор Баярмаа эмч ирсэн байна. Маш хэрэгтэй хоёр эмч. Тийм ээ. За ингээд нэвтрүүлгийн эхэнд оролцогчдийнхөө дунд энгийн мэдлэгийн тест асуумж явуулдаг байгаа. Та нар билэн үү? Билээ. Яана. За дүрэн бол маш ингээд та нар мэдж байгаа бох те. Та нар бол вакцин шоуны нэг ангийнхан гэсэн үг. Та нар дундаас зүгээр 5 асуулт асуухад хэн нэг нь алдаагүйгээр тавууланд нь хариулсан байж байгаа хэл тавуулаа. Өнөөдрийн манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчийн гарын билгийг авах ёстой байна. За тэгье. Япон будааны тос Цуно. Цуно. Супер ЕМ-дэмтэй Цуно Япон тос. ЕМ-дэм нь нүдний эсийг эмтлээс хамгаалахад тусалдаг хамгийн хүчтэй антиоксидантуудын нэг юм аа. Халаахад аюулгүй Цуно Японы будааны тос. Япон будааны тос. Эхний асуулт. Хөгжилтэй асуулт байна. Нэгэн ир өрөөнийхөө цонхыг онгойлгосноос болж ягаад энийхгүй нэ хөгжилтэй асуулт гэж. Маш олон хүний аминд хүрч насаараа хоригдох ял авчээ. Яагаад вэ? Нэг юм асуучихоо. За. Сайн их сэдвтэйгээ ажиллаа. Байдгүй юу? За. Хамгийн мэндийн юутайгаа холбох юм. Ээ, холбоот хэрэггүй. Ээ, энэ хоёр айгу муу юм аа. Оо, байдгүй байдгүй. Одоо муу сагаад үзээчээ. За, 1 2 3 И хариултаа эргүүлээ бүгд. Зэрэг эргүүлээрэ. Аа. За, оролцогч залбоод өвчтөе хүмүүсийг хатгаа авахулсан. Хатгаа авахулсан гэвэл. Цонхон голч. Их олон өвчтэй хүмүүс нэг дор байсан юм байна. Тэгэхээр эмнэлгийн цонх хонгоолсон юм. Хүйтэн агаар цонх хонгоолгоо хатгаа авахулсан байхгүй юу? Хөндрүүлсэн гэх юм уу та? Тэгэл өвччих юм. Тийм юм тайм юм уу? Эвгүүлдэ хэвч. За оролцогч навчаа болон туяа нар онгоцны цонх хонгоолгосон гэдэг хариулт нь бол. За тийм хариулт өгсөн байна. Оролцогч тагтаа мань юу гэнэ үү? Өөрөө масктай мөртлөө тэгээд коронавирус гэнэ үү? Чао. Ээ би ямар үу тийм биш үү? За явах байх. Сүлд бас сэтгэх юм аа. За яах вэ? Гэсэн үү? Тий. Яхаа зүгээр би нэг төсөн төгслөө чирээ авчихсан байна. За манай оролцогч Минжин сар. Юу гэсэн бэ? Мэдгүй энэ хуульч хүн байсан болоо нэг хуультай холбоотой үйл явдал болчихсон. Тий, хуульч хүн цаг оголохоор тий олон нас орно гэдэг чинь юу гэсэн үү? Харин нэг л гүнзгий л үйл явдал болсон юм шиг санагдаад. Хуульч мэрэгжил давхар хэзэмжсэн бас онгоцны одоо нисгэгч байж болох юм уу? Нэг бол шумбагч байж болох юм болов уу? Онгоцны зорчигч цаг оголохсон. За тэр хүн бол шумбагч хүлэг онгоцны усан цэрэг байжээ. За. За за. Гэтэ онгоцны гэдгээр навчи те зөв хариултаар. Баяр үргэлээ. Цонхыг онгоолдоход ч бас үхэл байдаг те. За ингээ дараагийн асуултыг асууя. Хүн нүдээ минутанд дунджаар хідэн удаа анивчдаг вэ? Хүн 60 секундэд ер нь нүдээ хідэн удаа зарчсан юм бол. Ер нь бол хүүхэд биш том хүн шүү дээ те. Тэгээд мэдхгүй буудахаас өр аргагүй байна. 5 4 3 2 1 самбраа эргүүллээ. За. 100-аар 25, 5-аас 10, 25-аас 180. Бүрч мэнцсээр бүр. Алуу нэг анивчтай харъя. Лимит нь юм болоо гэж бодсон. 1 секунд жишээлбэлгүй 3 анивчж болно гэдэг. 120 гэдэг чинь минутанд хүн нэг. Яг гоё тэр ингэж.
Харин бол дунджаар 20 удаа анивчлаг юм байна. За 3 дахь асуулт ямар амтныг Монгол бичигч бичигт минех гэж бичдэг вэ? 6 үсэгтэй ямар амт байж болох вэ? За байж гараа. Дахиад нэг одоо дөрөв. Байж гараа. Оо бичгүй. За нэг эргүүл. Мазаалаа гэж бичсэн. Тоо үсэгтэй. Муур биш юм аа. За мазаалаа. Ирвэхи минч гэд 2 2 Ирвэ гинэ. Ирвэ гэж ямар? Оо тий Ирвэх шүү. Гурууч. Минч, мөр, мэлхи. За. Тийм ээ оролцогч минжин сур мэлхи гэсэн үг. За ийм үсгээр хэлсэн амтай хай болсон гэж тэгсэн чинь мэлхи байсан юм. Болгомтхаар яг тэгдэг те. Дараагийн асуултыг асуу, анхааралтай сонсоорой. Өлсгөлн надад нүд мэт чухал. Сэтгэлийн ертөнцийг минь нээхэд тусалдаг гэж мацаг байрхын ач тустай холбоотой үгийг хэн хэлсэн бэ? Гануул ихч юу? Монгол хүн юм уу гадаад? Гадаад. Нэрийг мэдэхгүй чинь локкор бодоод хэлчих болох уу? Нэрийг мэдэхгүй гэдэг хүний улсын юм чинь. Гадаад хүн гэл өччихээ. Энд гадаад энтгэх хүн гэл өччих. За, самбра зэрэг эргүүлээ. Махатма Ганди. За. За, мэдэхгүй Ганди, энтгэх Ганди, Ганди, Ганди. За, баяр үргээ. Баяр үргээ Ганди байлаа. Махатма Ганди. Би бол мэдсэн хэн мэдэхгүйгээрэл бичсэн. Тийм шүү дээ, тий. Яах юм тэгээд хүний шип явч. Тав дахь асуулт худалч хүн ямар байх ёстой вэ гэсэн асуулт байлаа. Худлаа ярьдаг хүн тийм л зан чанартай байхгүй болвол тэгэх гээд байдаг гэдэг ч юм уу бас нэг тийм байна л да, тий. 3 2 1 самбра эргүүлээ. Аа, худалч хүн үнэнч байх ёстой гэж хэлсэн байна. Яагаад бичсэн? Үнэнч байж гэж хулигдсан шүү дээ. За яаж шиг үгсүүгээ. Үнэнээр юу ажиллах юм бэ? Тэр энэ ойрцол юм бичсэн байна уу? Тий, би одоо үнэн юм шиг. Үнэн юм шиг. Үнэнч хоёр бол өөр шүү дээ. Үнэн юм шиг л одоо. Аа, үнэн юм шиг. Харин би яг тэр л дээ. Бас л үнэн юм шиг. Нэрээ олон гэдэг үсттэй. Аа. Тэгээ худалч хүний ой санамж сайн байх хэрэгтэй аа. За нэг хүн зөв бичсэн байгаа. Энэ хүн болвол туяа байна. Ангийн дарга туяа байна. Аль хари туяа юу? Ой санамж сайтай байх. Ой санамж сайтай хэрэгтэй аахгүй. Тэгвэл яг л үгүй ихээр худлаа ярьсаар урдны худлаа ярьсан юм аа санаж ахгүй болвол дараа нь мартаад өөрөөр нэг ярьчдаг гэсэн. Тэр юм иймэрхүү асуултаар их хичээлж байна мэн дээ. Худж байхгүй да. Тэгээ мэдээдэг шүү. За баярлалаа баярлалаа. Ямар ч байсан ингээ асуултуудын тестэнд амжилттай хариулсан та тавда баяр үргэе. Шоу нэвтрүүлгийг хамтран бүтээгч Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль Эрүүл Ирээдүг хамтдаа бүтээе. За ингээд өнөөдөр бид ямар сэдвийг судлах бол дэлгэцэнд анхаарлаа хандуулно. Мацаг гэж юу вэ? Тодорхой хугацааны турш энерги үүсгэх хоол хүнсний зүйл хэрэглэлгүй ходоодоо хоосон байлгах үеийг мацаг гэдэг. Мацаг нь дотроо хуурай болон усан мацаг гэж байна. Хугацааны хувьд урт богино хэсэгчилсэн гэсэн төрлүүд бий. Мацаг гэдэг ойлголт нь бидний хувьд шин зүйл биш, харин мартагдаад байсан эртний аргыг өнөө үед сэргээж амьдралдаа хэрэгжүүлэх нь ихсээд байгаа юм. За сүүлийн үед их модонд орж байгаа сэдвийн талаар өнөөдөр ярилцсан байна шүү дээ, тийм ээ. Их хэрэгтэй гоё сэдв байх. Гоё сэдв. Ялангуяа бүсгүүчүүд мэдж байгаа да, эмэгтэйчүүд бол гоё мацаг байраад жингээ хасъя. А ирүүлжи цаашлаад арьс маань бас их гоё болно гэсэн ойлголттой байдаг шүү дээ. Ер нь манай оролцогчид мацаг бэржсэн үү? Бэржсэн. Хэд хоног? Хэд удаа? 24 цаг. А яг нэг өдөр? Нэг өдөр. Тэрний айгу зүгээр юм билэ. Гэтэ яг хөө мэдээж 100 даа ч юм уу те. 3 хоногор хамгийн ихдээ 3 хоног жисэн. 3 хоног. 3 хоног мацаг. Юу ч хийдэггүй. Тий. Тэгээ 3 хоног мацаг барихын тулд эхлээд эхний 2 өдөр айгүй сайн барих хэрэгтэй байхгүй юу? Одоо нэг өдөр 5 хоног барьж гэнэ гэсэн үг шүү дээ. Эхний 2 өдөр бол махан хоол огт идэхгүй. За ер нь тий одоо энэ жоохон тийм цагаан талын хоол идээд тэгээд 3 хоногоо яг усан мацгаа бариад тэгээд хамгийн гол юм мацаг тайлах гэдэг өдөр 5 дахь тий 6 дахь өдөр бол мацаг тайлах өдөр гэдэг нь маш их чухал өдөр. Тэр өдрөө бас нэг мах идэхгүй яг цагаан болоод тэгээд хэв юм болж эхэлнэ л дээ. Тэгэхэд би яах вэ? Би организм. Маш гоё хөнгөрнө. Ер нь бол их цэвэрлэгдэн оролцогч тагтаа юу гэж бодож байна? Ирчүүд бас санала.
яг оюутан багтаа нөгөө угаас өлсөд. Хаал идэх бол байхгүй. Оюутан багтаа оюутан багтаа 14 хоног гэдэг лээ. Мацаг үлдэг байсан гэдэг. Хаал идэхгүй тохиолдол байна шүү дээ ер нь бол те бас тийг тохиолдлоор мацаг барьчих байгаа байхгүй те. Тэр бол яг мацаг барилт мөн болов. Биш. Өлсгөл ингээл юм. Одоо яг л нөгөө дутуугийн л юм баггүй бас те. Би 7 хоногийн 2-р өдөр болгон ер нь мацаг барья гэсэн тийм бүр юм зориг байдгийг өгнө. Тэгээ яг одоо тэрийг эхлэегүй байна. Бас яг мацаг орох сэтгэл зүй бас их хэрэгтэй байхаа гэж боддоо шүү. За энэ таван оролцогч донд надад зөвөр нэг л хүн мацаг хизээч бариагүй юм шиг зөвөр хизээч барихгүй юм шиг санагдж байгаа нэг хүн бол тэр ард сууж байгаа оролцогч Золбот. Яагаад гэхээр өөрөө ч ан ав дуртай, махан дуртай, загсан дуртай. Ер нь л махан үйл ерөөсө хизээч буцахгүй. Яг нэ вараавалаг махан дуртай мэднэ мэднэ ер нь. Байсгад мах санаал үүж гэдэг. А гэхдээ үл яг бүтэн өдрөр ч юм уу хоёр өдрөр ч юм уу тэгэж юу ч идэхгүйгээр мацаг бол хизээж барьж байгааг. Тэр үл яг үнэ. А гэхдээ өдөрт бол нэг сайн мах идчихдэг. Тэгээд орой нэг гүрийх гэж үздэг. Амжихгүй бол хоёр хоогтлж идчихэ тавьдаг. Одоо онон битэр одоо тэр 10 кг тавьж хад 40 кг яг тийм байсан шүү дээ. Манай онон бол гүргэр юм байлээ. Би бол замдаа төсвөр алдаж адуу наймах гэрэл унтаач харанхуй орчинд идэж байгаа баригдсан. Тэгэл нэг нэгэ гарч явгонгоот нь өвчих жах ч гэсэн ингээ үлссэн ч гэсэн араас нь дагдаг. Хардаад юм идчихгүй дээ. Хэнийг орох гэдэг юм тий. Тэгтээм бол их гоё юм байна лээ. Ямар ч өдөрт л нэг идчихэд оройд идэхгүй онтоход өглөө үл их бас л навчаа гэлдгэр бол гоё хөнгөл өнгөр юм байна лээ. Тий. Яг тэр мацаг тайлах дээр ч юм уу эсвэл мацаг барьж авах хугацаанда тэгэж алдсан халтарсан тохиолдол байгаа юу? Байлгүй яг хөө дөр нөө юу л байгаа. Мацга тайлхтаа аваачаа шууд яг идмээр байгаа мэдтсэн. Тэгэл харамсч юм. Яана би тэг ингээд амир тисчээд гэдэг юм. Тэр л амир асуудал. За эмч нар манай оролцогч нарын бодол дээр өөрсдийн санаа хэлэхгүй юу? Ер нь бол энэ мацаг барих нь ер нь зөвхөн ганцхан монголчууд ч биш дэлхийн дахны бас одоо Монголын одоо бүхнээ шашин хинду за христ лалын шашинтны үүнд бас нэг байсан юм их ойлголтууд бас байдаг юм байна. Тэгэхээр яг монголчуудын одоо өшлөж бишиж ирсэн энэ буддийн шашинт бол юудын шинэ 8 15 23 битүүнд бол цагаан хоол идэмч гэдэг юм мацаг барьмч гэдэг юм тийм ээ. Одоо шин бурхан багшийн дүүцэн өдөр боллоо мацаг барьна гэдэг. Намрын адаг сарын одоо 22 одоо энэ ирэх хагас өдөр болно гэдэг юм. Тэгэхээр магадгүй тэр цагаан хоол иддэг махан идэ улаан идэ цээрлдэг байсан юм ерснүүд бол их байсан юм байна. Гэхдээ энийг сахиж хийхэд тулд тодорхой хэмжээгээр хүмүүс мань өөрсдөө зөв мэдлэгтэй байж ийж зөв хийхгүй бол энэ маань бас эрүүл мэндэд хортой юм зүйл байна. Тэгэхээр мацаг барихад бол юу гэдгийг 24 цаг, 36 цаг, 72 цаг гэдэг юм уу гих мэтлэн одоо ийм идэг, цээрлэх, идэг одоо баг хэмжээгээр идэх, тааруулах ийм тэгээд түрүүн одоо бас гарлаа. Хуурай мацаг, усан мацаг гэсэн ийм их зүйлүүд бас байсан юм аа. Тэгэхээр бид хүн өнөөдөр энэ мацаг дээр одоо гол хүний биеийн өвөрчлөл, биеийн организмтай бас холбоотойгоор бас энийг хийж хөвшүүлэх нь их зүйтэй байт юм аа. За, Европ ангаах ухааны зүгээс бол одоо хоолыг жоохон сойхтэй, хоол сойх гэдэг асуудлууд эмчилгээний ач холбогдолтой бас байдаг. Ер нь бол байгалийнхаа хуулиараа бол анх одоо хүн бий болсноос одоо сармагчингаас хүн болоод байх та одоо үеийн хүнтэй харьцуулах юм бол идэж уухаар айгүй ялгаатай байдаг байсан. Зүгээр одоо энэ мацаг ягаад ийм их ач холбогдолтой болоод байна вэ гэхээр орчин үеийн хүмүүсийн хоол унд бол их хитрхи их хэрэгцээнээс их байдагтай холбоотой маш их олон өвчин эмгэгүүд гардаг. Хоол тэжээлтэй холбоотой асуудлыг бас нэг тал руугаа хитрхи хитрүүлж болдгоо. Найрамдал багшийн хэлсэнтэй би бол санал нэг байна. Ягаад гэхээр энийг хамаагүй бол ерөөсө хэрглэж болохгүй. Ягаад гэхээр мацаг барьж байгаа үед бол физиологийн хувьд түүний бие махбодод гардаг их олон янзын өөрчлөлтүүд гарч ирдэг. Бодис солилцоо арай өөр одоо хоол ижиж байгаас арай өөр явагддаг. Тэгэхээр энэ бодис солилцооны үр дүнд бол их хэмжээний хортой бодисууд их үүсдэг байна. Ялангуяа мацаг олон хоногоор барих ч байгаа тохиолдолд 4-5 хоногоос хортой бодисууд их үүсдэг. Тэгэхээр энэ үе нь бол одоо хүний бие махбодод хамгийн хүнд үе нь байдаг. Тэгэхээр энэ хүнд үеийг давахын тулд заавал мэрэгжлийн хүн хажууд байж зөв өдөртөж явж яаж ингэж
гарах болцоо. Баярлалаа. Нэвтрүүлэг маань үргэлжлэн танд хүрч байна. Өнөөдрийн сэдэв бол мацаг барих тухай байгаа. Ингээд бид бүхэнтэй хамтран ажиллаж байгаа 100 жилийн түүхтэй Монгол MMPX концерн Bio Nike брэнд хамтран ажиллаж байгаад болоход маш таатай байна. За, ер нь мацаг гэдэг ойлголтын талаар бид нар маш сайн мэддэг юм шиг хэрнээ. Бас цаагаараа мэдхгүй ойлголтууд олон байгаа. Зөндөө асуух асуулт байна. Тэгвэл би жоохон сонирхолтой хөгжилтэй байх үүднээс оролцогчдоосоо сонирхолтой бас асуумжийг асууя гэж бодож байна. За, эхний асуулт. Ямар хүмүүс мацаг барьж болохгүй хоройтой байдаг гэж бодож байна? Та нар одоо 3-4 шалтгааныг бичиж болох юм байна. Хамгийн их мацаг барьжсанараа оролцогч навчаа маань хамгийн түрүүнд өөрсдийнхөө сандыг биччихлээ шүү. Гэлцэлж хаяал. Тий. Хүлээгээ сонслоо. Манай ангийн дарга бол нилээн ухацтай арилгаад л дахиж бичээд л. Аа. За эргүүлчих, самбраа эргүүлчих. Аа. За оролцогч золбоот бол эрүүл мэндийн шалтгаантай хүн мацаг барьж болохгүй гэдэг хэлсэн байна. За навчаа оролцогч хүүхэд. Аа. Эсвэл жирэмсэн их мацаг барьж болохгүй гэсэн. Яг зөв. Угс танд бас хэлжсэн бах те. Тэр мацаг барьдаг багш чинь те ийм хүмүүс болохгүй гэж. Аа. Сонирхолтой байна. За оролцогч туяа. Хууч өвчтэй өөргийн дутагдaltaй, эрдсийн дутагдaltaй хүмүүс мацаг барьж болохгүй байна гэсэн хариулт өгсөн байна. Бүр яг тэр шинжлэх ухаан тал руугаа орой явчихлаа шүү. Би тэгтээ айгүй нэг хүндэтгэлгүй бичиж өвчтэй хүн гэж. За. Тэгээ жирэмсэн. Жирэмсэн хүнхүүлээч өвчтэй хүн ходоод нь өвддөг хүн бол мацаг барьж болохгүй байна тий. Харж барьж шүү. Ходоод өвддөг хүн харж барьж шүү. Тийм. Юурал эрүүл мэндийн шалтгаантай л хүн гэж бодож байна. За тийм. Сахартай бүрэн үзэгдэлтэй. За, тамирдэж шít, хойч шít. За, эмчнэр маань эдгээр хүмүүсийн хариулсан дээр нэмэлт мэдээлэхгүй юу? Аа, яг юу нь битсэн юмнуудэр байхгүй нүд ээ лээ. Тэгэхээр илэгний болон бүрний ахаг дутагдaltaй, юу нь хит их өндөр настай, тижээлийн хомсролд орох одоо болцшгүй. Тэгээд одоо бие давхар хөхүүл, за тэгээд хүүхэд ямар нэгэн суур эмгэгтэй хүмүүс бол одоо бас энэ дээр одоо сахихгүй байх юм байгаа. Дээрээс нь одоо бид нар өнөөдөр ерөнхийдөө биеийн одоо тэр конституц буюу биеийн үржилтэл гэдэг асуудал байгаа. Тэгэхээр улам шаргаа хонд хийшэр бадгана гэдэг ингээд зүйл ярьдаг. За биднийхээ бол плегматик, холерик, сангвиник, мэлэн холик гэсэн дөрвөн одоо биеийн конституц байдаг. Тэгэхээр хамгийн одоо сахиж болох юу нь бол флегматик типийн хүмүүс бол арай илүү тохиромжтой байдаг. Бас их сонирхолтой юм байна тийм. Сонирхолтой шүү тийм. За, Европ эмнэлэг талаас нь бол нэг иймэрхүү хандлагатай саяны хэлсэн одоо эсрэг заалтууд бол ихэвчлэн удаан хугацаагаар мацаг барих тохиолдолд бүгдөө орно. А богино хугацааны нэг 24 цаг эсвэл одоо сүүл үед их модонд ороод байгаа хэсэгчлсэн мацаг гэж байдаг тийм. А тэрийг бол тодорхой эмгэг өвчтэй осууд бол барьж болно. За, яг ходоод нь өвдөд янз бүрийн шалтгаантай юм өөрчлөлтөй байгаа нөхцөлд бол мацаг барих нь зохимжтой. Тэгтээ нөгөө олон хоногийн биш, огт юм идэхгүй мацаг биш. Одоо жишээ нь махан хоолыг тийм үе хороод, амтны махан хоолыг хороод, цагаан идэ, ногоо идэр бол хэрэглээд ийм мацаг бас байж болно. Бас ийм төрлийн бас мацаг байдаг. Зөвхөн одоо махыг хордог, ногоо идэж болдог. Тэгвэл эндээс эмчээсээ нэг асууч гоо. Яг наад шалтгаанаар чи нөгөө мах идэхгүй 6 сар болсон чинь төмрийн дутагдал, уурын дутагдалд орсон байсан. Ухаан алдаж байсан. Тэгээ эмчд үзүүлээд чи гэтхэн би нөгөө мах идэхгүй байгаа гэд хэлсэн. Тэгсэн чинь болохгүй очоод махаа сайхан чанаад идгээд нэрэл махаа сайхан чансан тэгэл махаа идсэн шүү дээ. Тэ айгүй хатам болсон. Яг нь ер нь хугацаа ч идэхгүй байхгүй. Дэлхийд бол нөгөө огт амтны мах хэрэглэдэггүй. Тэгээ амтны мах хэрэглэдэггүй тийм хоолны дэглэм байдаг шүү дээ тий. Тэгэхээр тийм дэглэмтэй насаараа яваад байгаа улсууд байдаг. Эдгээр улсууд яаж зохицуулж чаддгүй гэхээр идж байгаа ногоо одоо урмлын гаралтай хүнсний хүнсээсээ уур гэдрээ нөхөж авах юугаа сайн мэдж юугаа нөхөж авдаг байгаа. Тэгэхээр дан ногоо идэх гэдэг чинь ногоо дотор чинь их олон янзын бүтцтэй байгаа шүү дээ. Тэгэхээр тэр ногоон дотроос уургач авдаг нүрс урсаж авдаг, өх тосооч авдаг ийм байдлаар зохицуулах хэрэгтэй байх. Дараагийнхаа асуумжийг асууя. Ямар үйлрэлт мацаг барих тохиромжтой вэ? Тийм олон байд юм уу? Нэг л байгаа шүү дээ. Чи чинь 6 сар гэдэг чинь хоёр үйлрэлт барь бас барьсан шүү дээ. Тийм. Яг ямар үйлрэлт барьсан бэ? Таарсан. За, үйл таарсан юм аа бас.
Оо, хичээдэгэл бүр унхаас өөр арахгүй юм шүү. 100 намар байрхад тохиромжтой. 100 намар, 100, 100 намар, 100 гэсэн байна, тий? Өвөл хаврын үйлрэлд ер нь одоо мацаг байрвал хүний биед гарч болох эрсдлүүд гэж баах уу? Ингийнэ тайлбарлахад магадгүй бид нар ингээд хүн ингээд амтэн ичэндээ ордог штэ. Тэгээ амтэн ичэндээ ордогтай адилхан магадгүй өнөөдөр бидний бие махбодын хувьд чсэн онцлогийн хувьд бол яг уу өвөл дулаан алдалт а дээрэс нь бидний одоо илүү их килокалори энерг нэг хүүтэн гэдэг юм ийм давн туулахын тулд их чухал байгаа учраас энэ үйлрэлд аль болох тийм ээ одоо тэр алдахгүй килокалор одоо өдөрт бид нар магадгүй 2800-аас 2300-аас 2800 килокалор аварна гэж бодох юм бол магадгүй тэрийг алдахгүй тэрийг байхын тулд яг амтэн ичэнд ороод ингээд хөдөлгөө хийхгүй нам бож штэ яг тэрнтэй адилхан хүний хөдөлгөөний баг хоригддаг бүхний шар усны сүвүүд бүгдөө хаагдаад ингээд яадаг хавар хүний эрч хүч тийм ээ энерг алдалт баг байх шаардлагатай учраас хавар бүх юм хүн ядарсан тийм ээ өвлөлчөнгөө одоо өвлийн хахир хатуу онтой минтэй давуу гэж ядсан шүү дээ яг тэрнтэй адилхан бидний чинь бидний биеийн онцлогийн хувьд бол хавар одоо яг тэр элэг зүсний үйл ажиллагаа дэлгэрсэн энэ үед бол харьцсангуу яг уу зүгээр элэг цэвэрлэх гэдэг юм уу ходоод гэцийг цэвэрлэх ийм их үйлийг л хийх нь илүү үр дүнтэй байдаг. За баярлалаа. Нэвтрүүлэг маань амжилттай үргэлжлэн хөрч байна. Одоо бүгдээрээ дэлгэсэнд анхаарлаа хандуулъя. За тэгье. Мацаг барилтыг хуурай ба ус ашиглан барих гэж хуваадаг бол үргэлжлэх хугацаанаас хамааран богино буюу 1-3 хоног, дунд цэргийн хугацаатай нь 3-10 хоног, урт хугацаатай мацаг барилт нь 10-аас дээш хоног үргэлжилдэг. Анхудаа мацаг барьж эхэлж байгаа хүмүүс шууд удаан хугацаагаар барих аргаас зайлсхийх нь зүйтэй юм. Дундаж хугацаатай болон түүнээс дээш хугацаанд буюу ойролцоогоор 3-7 хоног мацаг барихаар шийдсэн бол заавал мэрэгчлийн эмчид үзүүлж зөвлөгөө авах хэрэгтэй юм. За ерөн сайн мэдээлэлээс үзэхэд мацаг дотроо их олон төрөл байдаг юм байна. Хоногийн хугацаанд ч гэсэн хоорондоо ялгаатай юм байна л та. Тэгэхээр оролцогч навчаагийн хувьд бол одоо жишээлбэл 3 хоногоор мацаг барьж үзсэн. Туяа бол 24 цаг гэдэг энэ хугацааны хувьд ялгаатай байгаад байна. За навчаа оролцогчоос эхлээд асууя. 3 хоног мацаг барихад бол мэдээж төсөр их алдагдтал байх л та. Тэгээ яг тэр дунд нь одоо ингэ төсөр алдагдах чахад та тэр одоо тэр өдрийг давн туулах эрч хүчээ юунаас авах вэ? Сэтгэл зүгээ яаж бэлдсэн? Сэтгэл зүйнээс л авч байгаа да. Тийм. Сэтгэл зүй бас их чухал те. Уундаа гэж. Оо гэж хэвгүй. Юу штэ. Гэвгүй одоо тэр чинь нөгөө нэг юм миний мацхыг удирдах заяа одоо багш байгаа аахгүй юу? Аа өөрөө ингээд дур мөдөн явал аа ишиг ингээд зовж жохоор ишиг ишиг идчих чи гэж магадл өндөртөө штэ иргэд авчаа бол. Тийм учраас тэр удирдах заяа хүн байгаа учраас за чи яг одоо ингээд хоёр дахь хоног дээрээ үнэхээр одоо бүгдийг асуумжаар асууж байгаа шүү дээ. За одоо яг яаж вэ? Одоо ямар ши? За тэгвэл одоо жоохон юу ачих? Аа өмхий давстаа ус халуун бүлээн уучих ч гэдэг юм те. Яг ингэ завшлахаа яадаг багхгүй юу? Тийм учраас ерөөсөө тэр хүний дор одоо удирдлагын дор мацаг барих л ерөөсөө хамгийн чухал. 24 цагийн хувьд ангийн дарга. 24 цаг бол айгүй надад бол маш амархан санагдаж байна. Гэтэ бүр дээрүүд бас 3 хоног барьж исэн юм. Гэтэ би тэрэн дээр яхахдаа яг нөгөө бас жимс идсэн алим идчихсэн бас нэг шивга идчихсэн юм байна. Тэргээр чи юм идчихсэн байна шүү дээ. Огч юу бидэхгүй 3 хоног байхгүй. Харин яг тэр нөгөө хайрцаг алим мэдээл дараа нэг шивга идчихээл тэр бол аман тордгүй зүйл иднэ гэж чи тэр бол шингэн юм байна. Шингэн тийм шингэн уус. А тэгтээ огт уус уухгүй өдөр гэдэг чи аюу хатуу юм билэ. Тэр бол яг огт уус уухгүй өдөр нэг барьж үтсэн. А тэр өстэй юм. Ерөөсөн хүнд ерөөсөн шингэл байд юм билэ. Тэрэн дээр л бүр гэл тис чадаал бүр байж чадаал. Хүн ч одоо өдөрт 2.5 литр ус ууж явах хэвээр. Йоо, сууж ярим уумаар санаа. Гэхдээ ерөөсөн огт ус уухгүй юм гэж чи. Тэгээл нөгөө амаа ингээл норгоол. Тэгээл ингээл зөвхөн ингээл чиглээл буцаагаад усаа. Амар амар. Бас өдөртэй л ах оо. Багш өдөртэй атлаа. Бас анх удаага мацаг барих тухай үзэж байгаа хүмүүст би бас хэрэгтэй болов гэдэг эмчнээс нэг зүйлийг асуухсан. Анх удаага барих гэж байгаа хүмүүс юун дээр анхаарах вэ? Ямар цаг үед эхлэх ёстой байдгийг. За үлрэл бол тийм байлаа гэж бодоход одо ямар цагт эхлэх ёстой хэд хоног юм гээд ингээд анхны шатны мэдгэтгүүнийг өгөөч. Ер нь бол мэдээж хоолноос татгалзах энэ үйлдэл хийж байгаа хүмүүс эхлээд зориг байх хэрэгтэй те. Ямар зоригтой би одоо мацаг барих уу гэдэг. Тэгээд энэ зоригтой тохируулаад одоо мацгийнхаа хэлбэрүүдээ сонгоно гэсэн. За богдохын хугацааны нэг ганц 24 цагийн өдөр байх юм бол энэ ерөнхийд бол ямар ч хүнд хэрэгжилж болно. Өөрө тэрийг одоо хийж чадна гэдэг ингээд зориод явах юм бол ямар ч хэлбэрийн мацаг барьсан ерөнхийн хасалт хасах зорилго тавьж байгаа улсууд бол жин тодорхой хэмжээгээр хасагддаг байна.
Тэгтээ энэ бол жин хасах хамгийн буруу арга гэдэг. Хоолоо одоо сойж жин хасах нь бол хамгийн буруу арга. Энэ бол тусдаа асуудал байдаг. А мацаг бариад ирүүлжий гэж байгаа хүмүүст болвол ямар ч хүн хийж болно. Тэгэхээр өөртөө тохирсон аргуудаа яагаад ихлүүлээд сэтгэл зүйн хувьд өөрөө бэлэн, зорилттой тодорхой болгоод ингээд тэгээд аргаа сонгож аавна гэсэн. Хүмүүс ихэвчлэн баяр төгөхөөр тэр дундаа шинжлэх ухааны урт хугацааны мацаг барих үзэгдэл сүүлийн үед ихсээд байгаа. Гэвч турхын тулд мацаг барих нь буруу ойлголт бөгөөд тэр дундаа хүйтэн сэрүүний үйлрэлд урт хугацааны мацаг барихаас зайлсхийх нь зүйтэй. Учир нь мацаг барьсны дараа хүний биед гарах зарим өөрчлөлтүүд нь хүйтний үйлрэлд сөрөг нөлөө үзүүлж хожим гарах аюултай үр дагавруудын эхлэл болдог юм. Тийм тохиолдолд илэг болон бөөрийн үйл ажиллагаа хэвийн эсгийг шалгаж шинжилгээ өгөх хэрэгтэй. За энэ бол бас л бидний дунд түгээмэл яригддаг сэдв байна. Ялангуяа бүсгүйчүүд баяр болохоор л нөгөө таврыг гэлс жингээ хасъя, гоё флажиндаа орё гэл огцом хоолоо сайгаал тэрийг нөгөө мацаг барьж ийн, эрүүл мэндтэй анхаарж ийн гэж ойлгоод байдаг. Гэтэл эсэргээрээ бол одоо ийм сөрөг нөлөөтэй юм байна гэдгийг бол сая эмчийн ярианаас ойлгочлаа. Тийм. Дээрээс нь бас одоо манай урлагийн ирчүүд бас нөгөө нэг урлах гэдэг чинь их олон хүмүүсийн өмнө гарна, гоо сайхан байх хэрэгтэй гэдэг үүднээсээ бас одоо ингээд их гоё би хаата болохын тулд бас их мацаг барьдаг ч юм уу те биеийн жин дээрээ анхаардаг ч юм уу одоо ингээд гоо сайхан дээрээ бас анхаардаг юм байна шүү ер нь бол олон хоног хоолоо сойдог та нар ч одоо нөгөө шинэ жил болоод хөдөлгөө те эсвэл шинэ жүжигийн гоё костюм юм өмсөх бас өмсөж байгаа шүү дээ за за ойлголоо тэгвэл минжин саар оролцогч болон тагтаа оролцогч нарт яг ингэж хурдан хугацаанд чинь хасахын тулд 7 хоног хоолоо сойжулсан тохиолдол байгаа юу? Байгаа. Миний үед ковид үед нэлээд тархлаад бүр 60 ил болоод тэгээ миний үед болохоор нэг яс жижигтэй хүнд чинь тэг яс жижигтэй юм жижигхэн хүнд чинь 60 ил болоод ихтэй байгаа байхгүй юу? Тэгээ лаглаагаал бие даахгүй тий. За ер нь маха асаад мацгаар турыг гэж үзээд тэгэд нөгөө Өвөр Монголд байдаг найзууд маань нэг иддэг тийм 159 төрлийн үр будаа орсон тийм яг нэг пакеттай тийм юмар л холсон 21 хоног. Тэгээ яг 8 ил хасаад тэгээ ер нь 48 49 төйдөг хүн байхгүй. Тэгтээ ер нь тэгэж хамаагүй уйлралд хамаагүй тэгэж мацаг барих нь их буруу юм болов уу гэж бодож байгаа. Яг эм чи хаа хэлснээр тийм учраас уйлралаа зөв сонгох, биеийн онцлогийг зөв сонгох таргалж байгаа шалтгаан нь олохгүй зүгээр механикаар гэж үзэх нь буруу юм болов уу гэж үзсэн. Одоо би өөр дөрөө гээд ярих юм бол одоо ч бас яг ингээд 115 кг жинтэй одоо би чинь одоо метр 65 115 хүрэл амар байгаа хөхгүй. Тэгээ хүн ер нь таргалж байгаа өөргөө бас анзаардаг юм байна. Ерөөсөө амруул юу орж л бол юу орж болохоор байна. Ерөөс тэрийг л идэг амар аппетит өндөртэй болчтой юм байна. Тэгээд нөгөө турж байгаа одоо ингээд мэдээж нөгөө доторх би одоо махмод те нүүрний ярсмаарс ингээд эхлэнгүүд үн хажуу тавирга гэр бүлийнхэн ээж аав одоо эхнэр ямар сайндаа манай хүүхд ингээл зургтаар нэг амар бүдүүн ингээл хүн гарахгүй юу тэгсэн чинь манай 3 настай охин аава аава гэдэг гохгүй тэрийг нь би харчаад за нэр эн чинь бас л арай л болж байгаа юм байна да гэж бодоод өөртөө нэг зориг тавиад за одоо ингээ гэхдээ мацаг цацаг барьж одоо юу гэдэг өөрийн нөгөө илэг нөгөө бөөр мөр ингээд айгүй юу байтгал юм байл л тэгээд ачаалт бол ачаалт үг бол ачаалт дийлхэ байгаа хитрээ тэгээд а зориг тавиад ямар нэгэн байдлаар за фитнест явъя. Тэгээд хажуугаар нь одоо хоолны тавхтаа олны 50% нь одоо дандаа ногоо байцаа одоо юу гэдэг нь ногоогоор баялаг тийм хоол идэе. А гэхдээ 6 цагаас хойш оройны 6 цагаас хойш ерөөсөөдөг нэг ямар амар хүн тоол идэхгүйгээр 8 цаг хүртэл цаах усмас ууж байгаа. 8 цагаас унтах хүртэл ерөөсөө усмас уухгүйгээр тэгж ер нь одоо ингэ явж байгаа. Бид айгүй гоё өөрчлөлт орж байгаа. Энэ нь болохоор нэг юм хүн гэн жоо ингээл хаяа дэрэнгүүд жингээ хаяа дэрэнгүүд урамшдаг юм байл л да. Тэгээд одоо ер нь цаашдаа нэг 18 эс баг 20 хэл хаях л зоригтой явчих. Би нэг юм асууч хоо. Одоо ингээл нэг ингэж яриад байдэн штэ. Хүн үлсэж болохгүй нэг өдөрт байнга ийд гэдэг юм штэ тэ. 4-с одоо 5-аас 6 одоо хоол бол баг багаар гээл өгдөг тэ. А тэнгүүд зарим хүмүүс нь болохоор чи өдөрт нэг л удаа одоо гой махан халуун хоол хүнс ийд гэж ингээд хүмүүс ингээд амар олон юм сонсоод идэх байхгүй. А миний хувьд болохоор би болохоор яг өдөрт нэг айгүй гоё юм халуун хоол хүнс чанартай юм иддэг. А тэнгуут би тэр нь ингээд зарим хүмүүс буруу харагдаад идэг. Чи өдөрт ингээд амар олон жижиг жижиг юм идэх хэвээр чи нэг удаа идэхдээ ямар их иддэг ч юм уу те. Тийм байгаад тэр одоо ямар учраа вэ?
Төрөө би хэлсэн хэмжээний хувьд багхгүй юу? Тэ? Тэгээ одоо ч 100% ингээд хэмжээ гэдэг юм бол өглөө бид нар 25, тэ? Өдөр 11 цаг үед бол яг 10% цай хөнгөн цай. Өдөр хоол 30%, 30-аас 35%. А өдний хоол нь яг уу бид нар нэг 15%, орой бол 15% байхгүй юу? Ер нь өглөө хэлээ. Өглөө 25. Аа. Тий. 25 35 гэдэг ингээд баг явах хэрэгтэй. Тэгэхээр орой болгоод юу нүүр байгаа. Тэгэхээр монголчуудын маань өөрсдөө бид нар монгол газар амьдарч байгаа. Монгол хүн гэдэг энэ бие организмын хувьд ямар байх хэвтэй. Тэр шинэ гэр зөвлөмж гэдээ бас байдаг. Тэгэхээр монголчуудын эдээ ундааны соёл, эдээ ундааны юу чинь өөр шүү дээ. Тийм учраас бид нар Америк гэдэг юм уу тэр одоо Европын хэв маяг юмчлыг ингээд бас яаж болохгүй. Маш өндөр мастаа хүн шууд фитнес хийж болох уу? Эний чинь зарим хүмүүс болохгүй гэдэг ааш тий. Тэ. Маш одоо төрөний асуулт дээр бол маш өндөр жинтэй те мастаа байгаа хүн шууд тийм маш их идэвхтэй дасгалууд их шууд хийж болохгүй. Болохгүй. Ялангуяа одоо их мастаа байгаа учраас энэ тулгуур эргэхтэн үйнүүд дээр маш их ачаал өгдөг. Тийм учраас одоо буруу эвгүй хөдөлгөхөд яс хугарах, гимтэх, үе гимтэх гэдэргээд эрсдлүүд их байдаг учраас аль болохоор энгийн дасгалаас тэгээд аажим аажмаар ачаалал нэмээд явах хэрэгтэй. За, манайхан жоохон чилээд байна. Ялангуяа оролцогч золбоот бол өнөөдөр ямар ч итэхгүй байна. Яагаад вэ гэхээр их мах идэх хүн. Харин анги хамгийн хойно очиод суудсан. Тий, яа наа одоо би хизээч мацаг барьсан байна дөө. Махан одоо төмпөнгийнхэн талаар ичээ яг. Өнөөдрийн дасгалын багш хэм билээ? Би. Ээ яг тийм. Шууд өөрөө хэлцээ. Ямар тасгал мэдэхгүй ч юу ч гараа өргөд юм билээ. За за хоёр эмжиг бас өрч जैन. За. Адилхан шилжил байгаа ахгүй. За одоо бого гараа. За манай оролцогчд бас хөөхтүүд маань бас дагаж хийгээрэй. Олон жил тэ тасгалын багш хийлээ. 40 жил. За тоол оцох өдрөд яваарай. Энэг үрэ. Эг хоёр уур. Оо яч нэр бас гоё юм чи шүү. Сайн буцаагаад нэг хоёр уур. Ох. За одоо сахан тонгойж байгаа дэж та чи нэг хоёр гурав. Ойно чилсэн байна, чилсэн байна. Чи яаж юм өндөө? Оо сахан байна, сахан. Фриж юм өндөө. Маш мацаг барьж ирж байгаа гинт ийм хүчтэй дасгал хийж бол болохгүй бах те. Одоо тэгээд би яг сексри. Оо. Нэвтрүүлэг маань амжилттай үргэлжилж байна. За ер нь тэгэл сэтгэл зүй би мах одоо бэлдээд мацаг барих гэх юм бол хүн бүрэлж чадах байх. А гэхдээ мацаг барьснаас болоод бас биед нөлөөлөх эрсдлүүд гарч болох болов уу гэж бодож байна. Мэдээж сайн муу хосолдог гэдэг шиг мацгийн одоо сайн тал байхад хүн дэлрэх гаж нөлөөнүүд ч бас байдаг юм байна. Ингээд дэлгэцэнд анхаарлаа. Тий, яг энийг ярьж байгаа нь гэхэлэр яг одоо үзүүлэх гэж байгаа дэлгэцэнд гарах гэж байгаа энэ кейс бол бодит түүх. За тэгэхээр энэ бодит түүхийг харин манай орлон тоглогч уу жүжигчин илэрхийлж гаргасан байгаа шүү. Ингээ бүгдээрээ дэлгэсэн анхаарлаа хандуул. Би 2014 онд анхныхоо охиныг төрүүлээд тэ нилэн жин юмж хавгансан. Тэгээд турах маш олон арга хайж эхлээд одоо турах кофе, цай, тэгвэр хоолны тэглэм бүртэл барьж үтсэн. Тэгээд ямар ч үр дүнгээ өгөхгүйсэн. Тэрний өдөр интернетээр нэг мацаг барих арга, мацаг барих тийм мэдээлэл ордолж уншаад дорн сэтгэлүүд нь хүртэл эрэг үр дүнгээ өгч ийн би хөнгөрч ин сайхан байна гэсэн сэтгэлүүд байсан. Тэгээ гэрээхэн тэгэж зүвэлдэхгүй өөрийгөө ч бэлдэж чадахгүй нэг л өдөр мацаг хайхэл барьж эхэлсэн. Тэг миний мацаг барьсан үе чинь өвөл 11 сар үед сарын үед барьж эхэлсэн. Тэгээ эхний 7 өнөгт бол эхний барьж эхэлсэн өдрөөс хойш миний би айгүй сайхан байсан. Биг минь хөнгөрөөд. За тэгэд 3 дахь 7 өнөөс нь эхлээд миний би нэг л биш байгааг би анзаарсан. Нэгт солилдаал, биг минь хөлрөөл. Тэгэд яг халуурч юм шиг би харцагаал. Тэгтэл би нөгөө мацагт буруу өгөхгүйгээр тэ мацаа өргөжүүлээд барьж эхэлсэн. Тэгэд оройн нь би гэртээ ухаалдаж унсан. Тэгэ тэр үед азар ээж маань охин би тавир тань болох гэж хэлсэн байсан. Тэгээд ухаан санаа орон гарan байсаргад би түргэний машинаар хүргэгдээд имлэгт очисан байсан. Тэгэл тэр өдрөөс эхлээл миний амьдрал яг л хард дарсан зүвчгийг санагдчихсэн. Зөндөө олон имлэгээр явж шинжилгээ өгч үтсэн. Гэтэл миний бөөрийн өрөвсөл маань сэтрээд бөөрийн дутагдал тархаж шахсан байсан. Ерөнхийдөө бол би бөөрийн өвчлөлтэй л байсан юм байна лээ.
Тэгээд би өөрийгөө өвчтэй гэдгийг мэдэхгүй тэгээд мацаг бариад яг балах шахсан байсан. Тэгээд хүн ер нь өөрийнхөө биеийн дээр ямар ч туршилт хийж болно. Гэхдээ мэддэг хүнээс нь зөвлөгөө авч тэрний дараа одоо янз бүрийн юм хэрэглэх нь зөвтэй гэдгийг ойлгож авсан. Одоо саяны түүх бол бүрний өөрөө суур өвчтэй байсан байна шүү дээ. Тааж маань ер нь одоо яг тэгж шинжилгээ өгсөн үү эхлээд? Шинжилгээ өгөн шүү дээ. Заавал өгөн. Тийм үү? Аа тэгжээж бас өөрлж дээ, тийм. Яг тэр удирж байгаа юм чи заавал бүхэн шинжилгээ өг гэж өгүүлж ээж тэгжээ шинжилгээг харж ээж. За энэ чин засыг гэж тэгээ зөвхөн надад зориулсан одоо хоолны дэглэм мацгийг гаргаж байгаа байхгүй юу? Аа одоо над чиг өөр хүн дэр болохоор өөр програм гарах нь шүү дээ. Мэргэжлийн хүн бол тэгж ажилладаг байхгүй юу? Аа хамгийн гол манай монголчуудын алдаад байгаа юм энэ ингээд турч чадчих юм чи би яагаад чаддгүй юм гэдэг энэ нэг тэнэг юунаасаа л болох хэрэгтэй. Хүн болгоны бие организм өөр, хүн болгон өөр өөрсний суур өөр өвчтэй байгаа. Тэгэхээр одоо ерөөсөө л нэг юм юмд нэг шинжлэх ухаан чандаач ээл гэж хэлж байгаа. Тэмээ юм чи. Тэгээ өнөөдөр альва зүйлийг сурханд бол бидний багшаа шүтдэг штеп. Багшаа заал одоо тэнтэй адилхан эмчижсэн, эмчийн зөвлөгөөгөөр зөв явж, зөв сахиж хийвэл энэ маань өөрөө хэрэгтэй. Мацаг хэрэгтэй юу гэдээ хэрэгтэй. Маш ач тустай штеп. Биеийн эмчилгээ, биеийг сайжруулах, биеийг өөрөө өөрийгөө цэвэрлэх, хортой бодисуудыг гадагшлуулах, биеийг тамирыг сайжруулах, энерги хүчийг нэмэгдүүлэх, түн нэвтрүүлэхэд Махатма Гандигийн хэлсэн үг гэж штеп. Би өөрийнхөө бие организм, сэтгэл оюун ухаанаа захиж юуханд бол одоо энэ юу мацаг барьдаг аа. Энэ бол миний одоо өөрийн ирч хүчээ одоо хадгалах энэ гол юм байсан гэж Махатма Ганди хэлсэн үг байдаг. Тэгээ одоо дэлхийн алдартны суутнуудны хэлсэн ярьсан маш олон юм байдаг. Гол нь бид нар зөв зүйлийг сахиж мөрдөх гэдэг юмыг л одоо энэ нэвтрүүлгийн гол ач холбогдол нь энэ гэж би ойлгож байна. За тэгээд энэ талаар бас нэмэлт мэдээллийг бүгдээрээ дэлгэцэнд анхаарлаа хандуулад илтгэсэн мэдээллийг дахин авцгаая. Хэрвээ таны биед доор дурдгдсан шинж тэмдгүүдээс аль нэг нь илрвэл шууд л мацаг барилдаа зогсоох хэрэгтэй юм. Тухайлбал дархлаа буурах, халдварт өртөмтгий болох магадлал, цус багдал түүсэх, хүч чадал алдагдаж ядарч сульдах, хоолны дуршилгүй болох шинж тэмдэг, нааврын тэнцвэргүй байдал, гидсний үйл ажиллагааны доголдол, уургийн солилцоо алдагдах гэх мэт. Тиймээс та мацаг барихын өмнө заавал мэрэгжлийн эмчэд хандан биеийн онцлог өвчний шинж тэмдгээ хянуулсны дараагаар шийдвэрт хүрээрэй гэдгийг дахин хэлье. Мацаг барихад эхний 24 цагт нэг толгой эргэх, дотор муухай эргэх, тийм тэр шинж тэмдгүүд нь үлсэнтэй холбоотой юу эсвэл сайн энэ гарсан мэдээлэлтэй холбоотой гэдэм болов? Тэр шинж тэмдгүүд илэрч гэдэг бол бас ер нь бол хүн өөрөө эрүүлжихийн тулд л яах ёстой. Тэрэс өвчнөттэй байж тийм ээ өвчин эмгэгтэй байж суур ямаа нэгэн юмнууд байна л гэсэн үг. Тийм учраас өөрөө одоо эрүүл яг хэвийн байгаа нөхцөлтөө л эрүүлчихин тулд. Ер нь хүн өөрөө өөрийн эд эс чинь өөрөө өөрийгөө хамгаалах тийм ээ өөрөө өөрийг түрүүн ялсан тэр өөрөө өөрийгөө цэвэрлэх юм тогтолцоо байгаа. Тэрийг л ажилуулдаг байгаа байхгүй юу? Тэр орой тараг ууна гэдэг зү? Орой унтахын өмнө тараг ууна гэдэг. Ер нь болвол тарг бол сайн бүтээгдэхүүн. Таргийг хэрглэж болно. Гэхдээ хоол боловсруулалт юу талаасаа болвол таргийг болвол үдээс өмнө уух нь хамгийн зохимжтой байдаг. Яг унтахын өмнө тарг ялангуяа жоохон олон хонцсон эсгэлэн идэр тарг болвол манайх одоо нэг чээж хорсон гэж ярьдаг шүү дээ хүмүүс. Ийм тохиолдуудыг улам нэмэгдүүлээд байдаг. Ходоодын хүчил ялгалтыг айгүй ихсэгчдэг. Одоо энэ шүндөө илүү хүндэр байдаг тий. За өдөрөө сайн хоолчлаа гэж бодоход орой яг одоо ингээ дөрөвсөөс хоол идэхгүй лээ гэдэг нь юу идэх унтчихвол дөрөнд дэжгүй. Өлсөдэй үл яах вэ гэж. Өлсөдэй үл юу идэх вэ? Хөнгөн одоо цагаан мах, энэ шувууны мах, загасны мах бах хэмжээтэй. Ягаад тэгэхээр цагаан мах нь бол улаан махыгаа бодвол арай хурдан шингэдэг. Айгу улаан мах бол нэлээд удаан шингэдэг ийм төрлийн уург байдаг. Тийм учраас шүн одоо их улаан мах өхрийн мах чанаад идээд хонох юм бол шүнжэнгоо нөгөө ходоод боловсруулалт явагдаад амарч чадахгүй болно гэсэн үг болно. Төр нь яг хөтөр ярьжсэн нь хүүхдүүдийн хадлаар ярьжсэн. Өглөө ер нь бол ингээд цайг нь бэлтгэж өгөхдөө өндөг шараад л өгдөг. Шарсан уусан юм бас хоройтой. Тэгэнгүү тажууд нэг зайцж талах байт юм уу. Энэ ер нь зөв хоолтуу бас өглөөдөө бас шарсан уурсан юм идээд бас дэмий гэдэг юм болоо өндөг яад юм бол гэдэг энэ талаар бас асуумар санагдчихлаа. Өглөөний хоолны хувьд бол өндөг хамгийн тохиромжтой. Ягаад гэхээр бүх тижээлэг бодисуудаар баялаг юм бүтээгдэхүүн байдаг. Өндөгн дотор уургаар маш сайн шимэгддэг уург
байна, өгт осн байна, нүүр суусан, амин дэм эрдэс бодсоор айгүй баялаг. Тийм учир өндөг ялангуяа богнохон хугацаанд бид нар болгох болцоотой те чанаад юм уу шараад өдр гэдэг. Шарах гэдэгтэр бол гол нь яаж шарж ийнү гэдэг асуудал их чухал байдаг. Бүх шарсан хоол бас муу биш. А ихэнхдээ бол ингээд тосыг их удаан хугацаанд халааж агаад тэгээ их халсан юм тосонд юм шарахыг бол эрүүл мэндэд илүү хортой. А богнохон хугацаанд одоо жишээ нь цэцгийн тосыг амтны гаралтай тоош амтны гаралтай тосыг баг зэрэг галан дээр зөөлөн галан дээр яаж агаад өндөг шараад итгэхэд бол асуудал багхгүй. Өглөө юусэн өглөөлгөө тэр нь өглөө юм итгэх чухал. Тийм учраас магадгүй бид нар нэг өглөө автомэл идлээ те маргааш нь магадгүй замбаан гурал. Юу н 10-ын гурал бид нар бол бас гидсний гөрүүлж хөдөлгөөн сайжруулдаад ер нь их сайн байд. 10-ын гурал жоохон шат тус бид нар хэм бол өглөө тэр нөгөө хий гэдэг юм дарддаг. Тийм учраас өглөө 10-ын гурал автомэл хүнсний хэвэг тэгээд нөгөө аму будаа гэж ядэдэг шв шар удааш будаа. Тэр аму шар удааг бас идэх нь сайн байдаг. Одоо бид бүхэн ер нь өвдний өглөө заавалч хүүхдээ сайтаа явуулж явах хэрэгтэй, юм эдүүлж явах хэрэгтэй. Ер нь өглөө үлэлгэн тайлна гэж ядэдэг тийм маш их чухал. За мэдээлэл хүргэсэн эмч нартаа баярлалаа. Тэгэхээр мацаг барьснаар химжээшгүй сайхан зүйлийг мэдэрч болох хэдий ч бас олон тооны эрсдэлтэй нүүр тулж магадгүй юм байна гэдгийг бид бүхэн өнөөдөр ойлгож авлаа. Ингээд дараагийн мэдээллийг хамтдаа хүлээвье. Монголд дөрвөн эмэгтэй тутмын нэг нь анорексия буюу эцэс төгсгөлгүй торох хүсэлт донтох сэтгцэн эмэгтэй гих судалгаа байдаг. Энэхүү сэтгцэн эмэгээр 16-аас 76 хүртэлх насны эмэгтэйчүүд хөнгөн болон хүнд хэлбрээр өвчилж байгаа нь анхаарал татахгүй байхын аргагүй. Тэр тусмаа огцом жингээ хайхыг эрмэлздэг буруу хандлага охид эмэгтэйчүүдийн дунд ам бүхтэй оршсоор байгаа юм. Нэг хэсэг нь чанарын баталгаагүй эм турах бүтээгдэхүүн хэрглээ 7 хоногт 20 кг хайна гэдэг тэтгэж байхад нөгөө хэсэг нь өөрийн биеийг судлалгүйгээр мацаг барьж эрүүл мэндээрээ тоглох нь ихсэж байна. Тиймээс бүх зүйлийн тунганд тааруулж өөрийн эрүүл мэндээ хамгаалахын тулд маш сайн судалж мэрэгжлийн эмчэд хандахыг эрмэлзээрэй. Энэ тархалт одоо юу гэдэг юм тархалт гэдэг юм бас нөгөө хүний нөгөө ген бас байд нөлөөлдөг бах тэ амар хоол идээд байгаа мөртлөө тархалтгүй хүн бай. Яг зөв. Наад чинь шүү. Нэрээ хүн усаа 3 цаг цови хийгээд идчихдэг юм байна. Хамаагүй шүү дээ тэргээ. Айгүй л тэр яг бие онцлогтой толботой. Асаалт тухамсартай юм. Амнасаа юу гэх махмараа ихтэй юм. Яриалаг хүүхд юмнууд байдаг л та. А зарим хүмүүс яд чинь бүр идээд байгаа мөртлөө тархалтгүй. Тэр хүний биеийн онцлогтой юм бас холботой. Одоо тэр бидний нөгөө буян буян хийшэр бадганы өвөрсөл гэж ядэ нөгөө биеийн темперамент шүү дээ. Тэрнтэй холбоотой бас байдаг. А зарим улсууд ингээд ус уугаад тархлаад байна гэдээ ярьдаг хүмүүс байдаг шүү дээ. Би ерөөсөө нэг юм идтгүү тэгсээр нэгэ тархалдаг гэдээ. Ийм улсуудын бодис солилцоо угаасаа аав ээжээсээ авахдаа удаан орж ирсэн зүйлийг за энийг нөөцлөе. А ихэнхдээ бол бодис солилцоо нөөцлж яана гэдэг чинь энерги их усроо нөөцлөхдөө өөх болгож их хураадаг байгаа. Тэгэхээр юу ч идсэн баг ус уусан ч ингээд өөх болгоод тархлуулаад ингээд яваад байдаг. За мэдээлэл хүргэсэнд баярлалаа. Эрүүл мэндийн дархлаа тогтоох вакцины шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. За вакцины шоу нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрч байна. За яг одоо бүгдээрээ энэ хөрхөн гэлэн шараар тоглоно. Ангийнхны дундаас хоёр оролцогчийн нэрийг оноож энэ тоглоомонд оролцох байгаа. Гэхдээ зүгээр ч нэг тоглохгүй хөвжөлтэй даалгавар гүйцэтгэхээр байгаа шүү. За энтертайнмент хэсэг хинээр эхэлж байна. За ингээд даалгаврыг гүйцэтгэх эхний оролцогчдын дотор тактаа бүр ингэж би өөрийгөө бараг мэдрээд тоглоомоор байгаа юм уу? Заах гараад. Гарах уу? Тэг. За тэгье. За тэгэхээр үлээж бэлдсэн шарнаас агаарыг сорж аваад бидэнд ярьж үзүүлнэ. А тэгэхээр тактаа дээр бол 32 цагаан лонх тоолно. За тэгвэл оролцогч тактаа буюу сүхболт жүжигчин маань даалгавраа бидлээд бэлэн боллоо. Амжилт хүсье. Акиха. За. Дэмжээ. За. Явлаа. Бүр ингээд сайхан цэжээ төбөлгөөд гүнзгий аваарай. За. Би нэг сайн ирэх 32 цагаан лонх нэг цаг нэг амсгаар бол я нэг цагаан лонх 2 цагаан лонх 3 цагаан лонх 4 цагаан лонх 5 цагаан лонх 6 цагаан лонх 7 цагаан лонх 8 цагаан лонх 9 цагаан лонх. За дахиад сараарай. 9 цагаан лонх дээр явж байгаа. Инээсэн чи 10 цагаан лонх 11 цагаан лонх 12 цагаан лонх 13 цагаан лонх 14 цагаан лонх 15 цагаан лонх 16 цагаан лонх 17 цагаан лонх 18 цагаан лонх 19 цагаан лонх 20 цагаан лонх 21 цагаан лонх. За одоо дахиад нэг сорь. Аялаг орж ирээд гарлаа. Тэгвэл сайн сорь шүү. Энэ бүр агаарын цаг. За.
21 цагаан, 22 цагаан, 23 цагаан, 24 цагаан, 25 цагаан, 26 цагаан, 27 цагаан, 28 цагаан, 29 цагаан, 30 цагаан, 31 цагаан, 32 цагаан. Ой ой. За баяр хүргэе. Ард цаг чи супер бол тагтаа маань амжилттай даалгавраа биелүүллээ. За харин дараагийн оролцогчоор бидэнд ангийн дараг. За тийм байх. Эрхэм нэр хүндтэйгээр гарч ирсэн. Гарч ирнэ үү? Би юу гинэ яа юм бэ? За ингээд оролцогч туяа бол за нэг одоо олон орны хэлээр би ч хамт хайртай гэж хэлэх юм байна. Араас нь эрүүл мэндийн дархлаа тогтоох вакцины шоу нэвтрүүлгийн ангийн дараг туяа байна гэж хэлэх нэ. За. Би ч хамт хайртай. За дараагийн асуу юу? Ватгаа чинь жоо. За. За вакцины шоу нэвтрүүлгийн ангийн дараг байна. Туяа байна. Би вакцины шоу нэвтрүүлгийн ангийн дараг туяа байна. Намайг гээ. Туяа юу вэ? Ямар юу вэ те? А, одоо гарч ийнү. Энэ нэрнгээс яг тэг юм байна те. Ингээ тогтчих үү? Ингээ тогтчих үү? Ангийн дараг туяа байна гэе яваад ах үү те. Тэгээд нөө ивэлттэй дээ. Эрүүлмэндийн дархлаа тогтоох вакцины шоу нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд хүрсэн туудахгүй нэвтрүүлэг хоолны хэсгээрээ үргэлжлэн хүрэх болно. Мацаг барихад хамгийн чухал нэг зүйл байдаг нь мэдээж мацгаа тайлах гэж байгаа. Тэгэхээр та бүхний урд тавьсан энэ ширээн дээр мацаг тайлахад тохиромжтой болон тохиромжгүй хүнснүүд байгаа. Оролцогчид маань нэг нэгээрээ босч энэ одоо бүтээгдэхүүнүүдээс хүнсний бүтээгдэхүүнүүдээс аваад бас тайлбар хийх хэрэгтэй байна, тийм ээ. Яагаад одоо сайн гэж бодсон, эсвэл одоо магадгүй муугийн сонгоод яагаад муу гэж бодсон бэ гэдгээ тайлбарлана. Шар тас автгүй ш, шар будаага авчи. Одоо сайн энэ л байна. Болооны ясаа харагдчихэж. Аа болооны ясаа гавно. Тэн ч одоо кофе, цагаан будаа. За за мууг л авчих. Мууг авчих. Жуус. А миний хувьдлахаар шар будааг сонгосон. Мацгийн дараа яг тэгэхээр шар будаа мань өөрөө маш их амин дэмлэг. Тэгээ яг мацаг тайлахад би ингэж исэн шар будааг ингээд цутам маягийн болгоод ингээд буцалгаа удаан буцалгаад байна тий. Тэгээд нөө жоохон шар тосоо хийгээд зураад тэйдэж исэн. Мацаг тайлахтай. Тайлахад. Тий. Тэгэхээр миний хувьд бол хамгийн сайн нь баг юу? Шар будаа. Шар будаа гэж би харж байна. За жимсийг сонглоо. Тэгэл мацаг тайлахад жимс одоо хар ухаанаар бодоход сайн болол гэж бодоод сонгочлаа. Тэгээд яг нөгөө нэг мацаг тайлахад ийм ийм хүнс ингэж хэргэлдэг гэдгийг мэдэхгүй болохоор яг нөгөө юугаа дагаал. Мацаг тайлж үзээгүй үсттэй тийм. Үзээгүй. Үзээгүй тийм. Мацаг нэ чамд. Тий. Өөр тайлахад өөрө тайлахтай байх сайхан махсах гэл гусчихж байгаа байхгүй юу? Яг нөгөө. За мэдээж мацаг тайлахад төрөл бүрийн зотон шүлүүд их дэмтэй байдаг. Тийм үс хулууг сонглоо, хулууны зотон бас их гоё амттай байдаг учраас. За. Мах болго муу байхгүй, махан дотор сайн мах байна вэ гэдэг шиг. За булууны ясс. Тий, сайхан шүлэг. Булууны ясыг бол одоо яста маш олон цаг боцолгаа чанаад ингээд уухад бол одоо ядаргаа тайлна. Аа. Маш сайн ядаргаа тайлна. Хүүхдийг ч гэсэн булууны одоо ясны одоо шүлэнд оруулд остой ингээд сайхан унтуулах энэ болооны ясны тий шөлөөр шөл хийж усуд одоо хий хаар залга болох гэж бодож байна. Ямар ч хэлсэн ядарга тайл. Маш сайн тайл. Гэдгээр навлаа. За мууг навлаа. Тий мэдээж бол одоо эн чин бэлэн бүтээгдэхүүн хамгийн хоройтой. Тий тэгээд энэгээр бол хизээч мацаг тайлж болохгүй. За энэ дээр нэмэлт мэдээллүүдийг манай эмч нар зөвлөгөө олгож өгөөч. За тэгэхээр бид мацгийн тайлхтаа ерөнхийдөө бол шингэн зутангаар тайлх нь хамгийн зөв байдаг. Энэ зутандаа бол будааны зутангууд ордог. За дээрэс нь хулууны зутан бас болно. Ер нь бол зутан шингэн зүйлэр одоо мацгийг бол тайлах ёстой байдаг юм аа. Ясны шүл бол их тохиромжтой. Зүгээр ихний удаадаа уух гэж байгаа тохиолдолд өөх тусын жоохон шүүж агаад тэгээд удаан олон цагаар буцалгасан одоо бүх одоо ясанд байгаа шим тижээлүүд нь шүл рүүгээ шингэсэн юм шүл бол айгүй тохиромжтой бас. Яг нь жимсний мэдээжийн амин дэм жимс бол сайн. А эхлээд мэдээж шингэн зутангаараа тайлчаад тэгээ яг нь жимсээ идэж болно. Тэрнээс шууд одоо жимс идэх. Жимсээ эсвэл нухаж болох. Бид өглөө бас ингэдэг нүдний өглөө босоод ингэдэг буцуусуу сайн гэнийг уугаад штеп.
тэнтэй адилхан тэр чинь хоол босуух гэдэг нь бүгдөө ингээд юу гэдэг нь агтсан байдаг тийм учраас бүлээн уусуух. Гэтэ ер нь бол заавчуд шингэн зүтэнгаа уугаад усаа уучаад тэгэж жимсэ гэдэг болно. Зөвлөгөө өгсөн эмч нартаа баярлалаа, оролцогч нартаа бас маш их баярлалаа. Нэвтрүүлэг үргэлжилж байна. Оролцогчд маань Монгол Японы эмнэлэгт сэдвийн дагуу шинжилгээ өгсөн байгаа. За та нар маань ер нь ямар ямар шинжилгээ өгснөө мэдэжин үү? Шинжилгээ өгөхд ямар санагдсан бэ? Шинжилгээний хариу ямар үр дүнтэй гарна гэж бодож байгаа вэ? Ер нь одоо ингээд шинжилгээний хариу ингээ сонсгож байгаа гэдэг нь юм жоо айцтай л байна. Угаасаа л одоо биеийнхээ юмыг мэдчихэж байгаа. Ер нь тэгээд жоох айцтай л байд юм байна. Айгүй олон шинжилгээ өгсөө. Биологийн нас. Одоо биологийнас айгүй өндөр гараа шүү дээ. Тамины одоо таних 85 тийм 85 нас тийм хэдий одоо хэдий өдөө 30 тажсан тийм ээ 85 та. Иргэн авчвал одоо 78 тааш гэдэг юм уу? Биологийн нас бол одоо хэвээр гутаг авна уу гэсэн. Тэр хөл амар байгаа. Та бол одоо 100 идтэй. Бараг одоо амар байгаа мүү гэтэл гарах уу? Маа туяачин бол одоо 25 насны дээр нэлээд хэдэн жил зогссон байсан. Одоо хэдтэй болсон бол гэдэг нь 63 байгаа баг. 63 хавцаа байгаа шүү. Одоо л шинжилгээнийхээ юу харъя. За тэгэл тэгээ ингээд оролцогчд маань шинжилгээгээ хэрхэн өгсөн талаар сурвалжлагыг хамтдаа хүлээ авч үзцгээе. За гоё юм байна. За самц хано би бол жижигчэн тоёо байна. За Монгол Японы хамтарсан эмнэлэгтэр байна. Бэйжингийн Интекс. За Бэйжинг ингээд сайх үзүүлээ да. За тагтаа юу? Тагтаа бүдэрнэ. Тэгээд ер нь жоох нэг тарган үнэ чи тарган байр гэдэг хэрэг чи бас жоох юу байдаг шүү дээ ингээд. Тэр өчр өгсөн ямар юугаар мацаг байх? 7 өдөр 2 өдөр одоо болдгоо мацаг байхыг хичээдэг. Тэгээд ч биеийн жим 8 раад баг аппарат дийлэхгүй хаа та тэр өөр арга зүйл. Гэхдээ миний хувьд бол өөрчлөлт гарч байгаа. Тэгээд хүмүүс бол энэ сайн мэдхгүй байгаа. Тэгээд хүмүүс бол энэ сайн мэдхгүй байгаа одоо юу гэдэг. Би шууд хинийх л тагтаа. За энэ хүмүүсийн одоо хамгийн л жинтэй нь одоо баг бие байна. За залбатахыг хэлэхээр одоо гомд юм бол яа гэвэл хүмчээ. За. Сайн. Мацаг дээр залбатах байж магадгүй. Манай залбатах чинь жүжигч хүн юм чинь байнгын завгүй. Тэгээд мацаг барих боломжгүй байдаг ба. Яна бог өөх гарч ирэх балах бай тээ. Ёстой орж байгаа биз тээ. Нэрийн чинь бас сайн юм байл. За энэ хөөе. Мик энэ 2 кг шүү. Энийг асаа шүү. Яна би чи нөгөө манай охин нөгөө миний хөлний хумс будаа хийцээд. Би цэнхэр хумс хумстай явж байгаа. Энэ шинжилгээнд төр хамгийн сайн байх нь бол би навчи ягчиг болоо гэж бодож байна. Хүний ойдл гонтгтмааргүй айгүй олон юм ярьдим байлээ. Би нэг биологинаас даал гарсан айгүй яана. За мэдхгүй юм. Юу л амар л байгаа юм ярьчихсан. Одоо хэрхийг тэнгэр мэдэг гэдэг шиг нөгөө нэвтрүүлгийнхээ нөгөө хилцүүлэг одоо нэг яран дээрээ студид хэдүүлээ бас очоод одоо эмчнэрээс би бас зөвлөгөө авъя л гэж бодож байна. Андаа ингээд төмөнд бүгдээрээ ингээд шинжилгээ хамт үзэх нь шүү дээ. Хэдүүл хамтдаа үзэх юм. Төгшүүр дагуулсан мөч ирлээ. Шинжилгээний хариу харин ямар гарсан бол? За ингээд эхний номинац тодорхойд бэлэн болоо. Эхний номинацийн нэр нь Нов Нормал. Аа, Нов Нормал. Нов Нормал. Төгөөрөмж маань ажиллаж эхэллээ. Чадуучуд байлгүй тий. Хаалга нормал байх, даалга байх. Энэ яг дэрээ зөксөх болов уу? Тэр. Тактаруу нилээн сүрхий ирч хүчтэй явж байгаа юм дий. Тактаруу очив. За. Гурван хүн дээр очих юм да. За тэр. Ой хий баха. Тактар жоох цацх гад байх үгүй юу? Энэ мэнжээ байж магадгүй юм. 20 та хүүхдүүд дээр л байгаа ах та. Аа. За буцаад л цагт. Найш яваад өгдөгч. Өгдөгч. Хизээч. Хизээч байж болох юм. Тэр. Зүүнтэй хоёр л бол бүр зүглэгчгүй. Баярлалаа бас нэг ирээд юм. Оо бас сонссон байлгүй дээ тий. Оролцогч залбат юм уу? Аагүй байх. Үй энэ хэвд байхад өгөх гэдэг нь үгүй. Ном нормал гэдэг чинь 80 насндаа байна гэсэн үг юм биш үү тий. Бүх юмд ажиллана. Үй дагаа та хоёр л оо боллоо. Оо худлаа гордож байгаа. Хизээч та хоёр л яваа л юм. Тэр бол тодорхой. Тийм учраас сэтгэлийн аттай л үү. Тийм л баг.
Вау! За ингээд эхний номинацийн эзэн болох нов нормал номинацийн эзэн жүжигчин оролцогч туяа байла. Баяр хүргэе. Арахгүй арахгүй. За би шимт хижил хэр зэрэг байгаа. Тэдгээр нь хуваарлын хэр зэрэг байгаа гэдэг нарийн юм шинжилгээ хийлгэсэн байгаа. За энэ шинжилгээгээр биеийн жингийн индекс, өөхний агууламж, бусад үзүүлэлтээр олвол хэвийн хэмжээнд байгаагаараа нэгдүгээр хамгийн гол нь. За тэгээд дотор өөх ерөөсөө норм хэмжээнд байгаа. За тэгээд биологийн насыг мэдгий гэвэл 34 настай. 44. Аа тэгээд чинь дөрөв чиш. За тэгтээ туяа дээр анхаарах юм нь юу байгаа гэхээр булчингийн мас бага тал дээр байгаа. Тэгэхээр хүн эрүүл байхад хүнд булчингийн мас их шаардлагатай байдаг учраас булчингийн масаа нэмэхдээ анхаарах хэрэгтэй. Дасгалууд одоо идэвхтэй дасгал хийх юм асуудал байна. Хоёр дахь нэг асуудал дүмгүр байсан чинь шүү дээ. Хоёр дахь нэг асуудал нь биед байх ёстой усны хэмжээ жоохон бага талдаа гарсан байна. Тэр үед чинь шинжилгээ авах гэдэг нь хүний бие махбодод ус их чухал үүрэгтэй учраас ус сайн уужих дээр анхаарах хэрэгтэй байна. Тий. Дараагийн номинац тодорхой ч байна. Дараагийн номинацийн нэр нь юу вэ? Өөхний эзэн. За тэр над руу. Өөхний эзэг бай. Ах над руу ирэх өх. Энэ хавьд байх бах. Төхөөрөмж маань ажиллаж эхэллээ. Ямар гоё. Тий бэ. Тэр манай нам нар маань чинь бас өөх юм гээд гадны хатар өөх гэж бас байдаг. Тий хатар өөх юм биш. Оо тий бэ. За би тэр яг нэг тагтаар нэг очиад ирээч. Наад руу ирэх бол би. Та хоёр дээр л нилээ ингээд яваад байвал яах вэ? Яг л бас явах. Яна. Аа! Яг үй. Олон дахин явасан чинь шууд эзний болоод. За ингээд өөхний эзэн номинацийн эзэн жүжигчин сүхэлд буюу тагтаа байла. Хоёр үргийг хийж хашаач юм даа. Яа, тийм ээ. Яг үү. Нэг өөхтөгөө тэмцэж байгаа учраас болох байхаа энэ нь бол цаг хугацааны л асуудал байх. За сүх булдын хувьд бол ялцчихгүй биенжин өндөр байгаа. Хевлийн эсгийн өөхлөлт нэлээн өндөр хэмжээнд байгаа. Хевлийн өөхлөлт их байх нь ер нь дотор өөхлөлт одоо муу өвчин үүсгдэг өөхлөлт бол хевлийн эсгээрээ хуримтлагддаг. Тийм учраас хевлийн эсгийн өөхлөлтийг багасгах арга хэмжээ аваад эхэлсэн байгаа нь маш сайн байна. За энэ дээр бас нэг сайн тал нь юу гэхээр жин өндөр ч ихсэн энэ жин дотроо өөх их давхар булчин их гарсан байна. Тэгэхээр булчин их байгаа нь айгүй сайн тал. Тэгэхээр энэ булчингаа илүү ихсгээд өөхн хэсгээ масынхаа хувьд өөхөө бол багасгах хэрэгтэй. За төрүүчийн юутай ижил нэг юм байгаа нь шингийн баг уудаг тийм шинжилгээ гарсан. Ус бие махбодод байх ёстой одоо өөрийн чинь насны эрэгтэй хүнд байх ёстой усны хэмжээгээс баг байгаа даа. Тэгэхээр шингийн юм сайн уух хэрэгтэй. За ингээд үлдсэн 3 оролцогчийн маань шинжилгээний хариу ямар гарсан юм бол та оролцогч нарт маань мэдээлэл хүргэхгүй юу? Золбоотын хувьд болвол биенжин баг зэрэг өндөр талдаа харахад нэг тийм бөөрнхи юу биш ч гэсэн өөхний хэмжээ ялангуяа хевлийн эсгийн өөхний хэмжээ өндөр гэдэг гарсан. Бас усны хэмжээ бие махбодын усны хэмжээ их бага байгаа учраас шингэн уух хэрэгтэй. За биологийн насыг нас нь харцсангүй гайгүй 55 гэж гарсан байна. Оо цогт гарсан. Нормал. Биологийн нас надад 2 дуу аваа. Наача арай ястаа ном нормал байсан юм бэ. Аа ундаггүй шүү дээ. Оролцогч навчагийн шинжилгээ. За навчагийн хувьд бол баг зэрэг жингийн илүүдэлтэй тархалт биш. Тэгэхээр тархалт биеийн жингийн илүүдэл хоёр шал ондоо юм байдал байдаг. За шингэний хувьд бас шингэн их бах уудаг хэргэлдэг учраас бие махбодод байх ёстой усны хэмжээ бага байна гэж гарсан байна. Биологийн нас нь 61 гэж гарсан. Аа бид хэвээрээ хамгийн их нь 60 гэж алдчихж байгаа юм байна. Минжин сорын хувьд бол жин ерөөсө хэвийн хэвлийн өөхлөлт багхгүй. За усны хэмжээ маш бага. Одоо бүх оролцогч дотроос хамгийн бага гарсан. Ус шингэн их уудгүй тийм талдаа очоод энэ дээр их анхаарах хэрэгтэй байна. За мөн бас булчингийн мас ер нь жоохон бага талдаа. Тийм учраас эмэгтэйчүүдэд зөвлөхөд бас их нарийнхан байх гоё гэж ярьдаг боловч
өөрт бас хэрэгтэй хэмжээний булчингийн мас заавал байх хэрэгтэй. Энэ бас эрүүл бие махбодын нэг үзүүлэлт байдаг учраас. Оо, биологийн нас нь 43. Оо, бүр бүр залууцсан байна. Бие л 70 байсан тийм. Эмчтэй баярлалаа. За, өсвөн үү, өсвөн үү. Мөн өөртөө эрүүл мэндэд анхаарч өнөөдрийн сэдвийг хамтдаа судалсан оролцогч нартай баярлалаа. За, ингээд эрүүл мэндийн давтаа тогтоох. Вакцин шоуны төрөлгийн энэ удаагийн дугаар энэ үрээд өндөрлж байна. Дараагийн дугаараар баяртай уулзцгаая. Баяртай. Баярлалаа эмчнэр аа.